이를 아유 아유 자 산다 기자일 벌써 대졌지 에레 진짜 어이 Би энэ зайл гэдэг хүний утга учирыг тайлбарлая. Энэ бол ам ок гэдэг одоо амаа зайлаарэ гэсэн утгатайг найз минь. Амаа зайлаарэ гэсэн ам ок. За энэ маань одоо үнэ дагчтай хоолой өвдөлтийн нам дан бактери устгахчтай шүдний өнгөр ажиллах одоо ийм ийм үйлчлэгээ тийм ам зайлч байгаа маа. Тэгээд л чамаг бид хүн зайл зайл гэсэн шүү дээ. Маа амд минь зайл. Зайл чинь зайл шүү. Таарч зайл.